Ивент зэтгэгч Таван Богд Групп. Өрчин би зүдэнтэ удаан уулзаагүй чамай карла Уилэ ю болву намайга Итхэн дотон найц мэн чи Гэнэд зүдэнт юн дэрэв Сансын юн болву нэнира байла сана цовод залгла сайн уу миний найз сайн бизээ зүсэвэн татаадл байн зүдээ санаад утасла зүгээр уу миний найз зүгээр уу эмдэр сайхан алдаж оноч явсач андамын чи дэргэд байдаг шүү биндүү жаргалтай дээрэл цаг мөч ирэхэд найз мэн чи сэтгэлд байдаг шүү Шоу UBS TV-зээр нэм гарагт 19 цаг 30 минутаас